아무런 멘도 팀에 늦은 반 이버퍼 엠튼 뒤쪽 엠튼 뒤쪽 이모 자카르 아무르 민두 안티 디제프치 비팅 반 티모 디제프치 바르르그춘 자카르 바르르그춘 모트춘 비팅 반 모트춘 Захир амтэн амжигч тижээч Амрминду. Захир и Бодбой. Дэлин байна. Тиму. Дэлин байна. Тиму. Эмтэн дичэн. Амрминду. Захир и Бодбой. Амрминду. Тиму. И Бодбой. Тиму. И Бодбой. Эмтэн дичэн. Захир. Эмтэн дичэн. Дэлин байна. Мотчин. Захир мотчин. Амар мендүү. Мотчин. Амар мендүү. Дэлин байна. Тиму. Дэлин байна. Захир анчин. Амар мэлив. Тиму. Захир зүйтэ. Дэлин байна. Захир анчин. Анчин. Дэлин байна. Амар мэндү. Тиму. Анчин. Анчин. Захир. Тиму. Анчин. Билэн байна. Билэн байна. Барилгчин амтэн. Амар мэндүү. Би бол бай гэж. Билэн байна шин. Амар мэндүү. Би бол бай яа. Билэн шин. Захир. Би бол бай. Амтэн дэж. Тиму. Мот чэмтэн дэж. Мот чэн. Тиму. Мбэрлэг чэн. Захир. Амар мэнду. Мбэрлэг чэн. Мбэрлэг чэн. Захир. Тиме. Мбэрлэг чэн. Мбэрлэг чэн. Мот чэн. Амар мэнду. Мот чэн.
Эмо амтэн амтэн дэж өгч. Дэлхийн бай бол бай барилгачин. Захир барилгачин. Амар мэндүүчин. Эмо амтэн дэж өгч. Амар мэндү бидэн байна. Бидэн байна. Мод чон. Тэмүү мод чон байна. Амар мэндү. Захир. Амар мэндү зүйтэй мод чон. Тэмүү. Барилах чон. За мод чон тийм ээ. Зүйтэй болгой. За зүйтэй. Барилах чон. Амар мэндү. Эмо барилах захир. Бидэн байна. Амтэн дэж эмо үүсгэе үүсгэе. Эмо барилах чим. Бидэн байна. Зүйтэй. Амар мэндү мод чим. Захир барилах эмо мод чим. Амар мэндү барилах чан. Шаарсан зүгүүсгэй. Би болгоо. Би болгоо. За. Барилах чан. Бидэн байна. Барилах чан. Бидэн байна. Барилах чан. Эмо амтэн дэж өгч. Бидэн байна. Захир барилах чин. Эмо дэлхийн үүсгэсэн. Амар мэндү. Барилах чин. Бидэн байна. Барилах чин. Захир барилах чин. Бэлэн. Бэлэн байна. Барилах чин. Эмо үйлээ гүйцэтгэй. Амар мэндү. Барилах чин. Эмо мод чин. Амар мэндү. Бэлэн үйлээ гүйцэтгэй. Бидэн байна. Барилах чин. Тушаарсан зүйлээ. Тушаарсан зүйлээ үүтлээ гүйцэтгэй. Амтэн дэж өгч. Бэлэн үүтлээ гүйцэтгэй. Үүтлээ гүйцэтгэй. Тушаарсан зүйлээ гүйцэтгэй. Бэлэн үүтлээ гүйцэтгэй. Тушаарсан зүйлээ. Бэлэн үүтлээ гүйцэтгэй. Тэмүү. Барилах чин. Эмо үүтгэй гүйцэтгэй. Бидэн байна. Барилах чин. Эмо үүтгэй. Эмо үүтгэй. Эмо үүтгэй. Эмо үүтгэй гүйцэтгэй. Амар мэн байна. Барилах чин. Захир. Барилах чин. Эмо үүтгэй. Тушаарсан үүтгэй. Мэдлээ үүтгэй. Бэлэн. Уршаад авшаад. Эмо. Айлдаан. Бэлэн. Тушаарсан үүтгэй. Эмо. Мэдлээ үүтгэй. Бэлэн. Уршаад авшаад. Барилах чин. Амар мэндү. Эмо үүтгэй. Бэлэн үүтлээ гүйцэтгэй. Эмо үүтлээ гүйцэтгэй. Үүтлээ гүйцэтгэй. Эмо
барилгачин. Ийм үгээр үүсгэе. Шаар сонс. Эний үгээр. Шаар сонс. Ийм үгээр үүсгэе. Дэлхийн үүсгэе юм уу? Шаар сонс үүсгэе. Дэлхийн үүсгэе. Шаар үүсгэе. Дэлхийн үүсгэе. Дэлхийн байна. Барилгах юм уу? Дэлхийн үүсгэе. Сонс. Дэлхийн үүсгэе. Ийм үү? Шаар сонс. Шаар. Дэлхийн үүсгэе. Ийм үү? Дэлхийн үүсгэе. Захир барилгач. Барилгач. Барилга хамар мен барилгач. Ийм үү? Барилгач. Ийм үү? Шаар сонс. Дэлхийн үүсгэе. Амар мэндүү, мод чон, бэдэн байна.
бэлэн захир тийм ээ модчин тийм үүрэг үүсгэсэн бэлэн бэлэн үүсгэсэн тийм үү тийм үүсгэсэн Тимо, урхач, дим бай. Тимо, урхач. Тимо, уйди. Амр менду, барилгач, мотч. Дели уйди. Я устрей. Ему. Амр менду барилгач Имо үйсгэй Бэлэн бай За барилгач Амр менду захир барилгач Имо барилгач Амр менду барилгач үйсгэй Имо үйсгэй Имо үйсгэй Эллин үүсгэй. Тийм үү, эллин үүсгэй. Тийм үү. Шаш үү. Эллин үүсгэй. Тийм үү. Шаш үү. Эллин үүсгэй. Тийм үү.
битэн бай. Барилх барилх чам. Чүн болгоё. Барилгын